Бисопролол. Монгол улсад Бидоп, Конкор, Непритен нэршлээр худалдаалагддаг. Тунгийн хувьд Непритен 2.5, 5, 10 мг, Бидоп 5, 10 мг, Конкор 5, 10 мг гэж байдаг. Эмийн үйлдэл: зүрхний булчингийн хүчил төрөгчийн хэрэгцээг бууруулах, зүрхний цохилтын тоог цөөрүүлэх, антиангинал болон зүрхний хэм алдалтын эсрэг үйлдэл үзүүлнэ. Хэрэглэх заалт: зүрхний ишемийн эмгэг, тогтвортой хэлбэрийн зүрхний бахын өвчин хөдлөлөөс урьдчилан сэргийлэх, зүрхний архаг дутагдлын үед хэрэглэхээс гадна бисопрололын артерийн даралт буулгах бие даасан үйлдэл нь удаан байдаг тул ихэвчлэн бусад артерийн даралт буулгах эмүүдтэй хамт зүрхний цохилтын тоог цөөрүүлэх зорилгоор хэрэглэдэг. Хэрэглэх арга: бэлдэмлийг эмчийн зааврын дагуу хоногт нэг удаа өглөө цайны дараа эсвэл цайны өмнө хангалттай хэмжээний усаар даруулж ууж хэрэглэнэ. Хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд нь дээрх дурдсан нэршлээр бүгд орж байгаа тул та хөнгөлөлттэй үнээр авах боломжтой.